За би Дорнтай аймаг Баяндон сумын Харьяа Танин сэрний дасны өнгөч хүн байна. Мал эмнэлгийнхээ 100 жилийн ойг тэмдэглэж байгаа эмч ажилчдаа баярын мэнд хүргье. Би Баяндон сумын тракторын жолооч хийж байгаад Хугсаа цэргийн албанд татагдж Сэргийн албаа хааж дуусгаад Улаанбаатар хотод толгойтын авт сургуулийг төгсөж аймгийн мал эмнэлгийн газарт 24 жил жолооч хийж мал цүргийг эрүүлжүүлэхэд өөрийн хувь нэмрийг оруулж ажилласан. Жолооч хүнд явахгүй зам уулзахгүй хүн гэж байдаг бай. Мал цүрэг өсгөн арилжуулж яваа малчтаа инх явж мөнгө жаргаарэ гэж хүсэн нэрөө. Би өөрөө эмч хүн биш гэхдээ бол одоо машин техникээ саг тохой үед нь малын янз бүрийн халдвар төрснөө дуудлагад бэлэн байлгах мөн саг тохой үед нь эмч нэрээ саадгүй хөргөж авчирх энэ үхэн дэвэл одоо өөрийн биеэ дайсаж унаа машина байнгын бэлэн байдал ажиллаулж байсаа. За энд одоо бас яг юу ер нь тийм нэг сонин тохиолдол ярихад бол ер нь мал эмнэлгийн жолооч гэдэг шиг бас нэг их хараад байхгүй. Тухайн үед тэр малын эмчтэй туслана. Тэр хүнийг одоо хөнгөн чуурхаа авч хөрөх ажилд бол одоо тодорхой хэмжээнд ажиллана. Тэгээд нэг дурсамжтай яриа гэхэд Матад суманд техник хомын одоо малын эмчийн дадлагын уяатнуудтай ажиллаж одоо хонин тарилга хийж байхад муу нохой гэж нэртэй хүн тэр одоо малын эзэн байсан байна лээ. Тэгээд нэг техник хомын хүүхэд хашааны хаалга дийлэхгүй нэг эмэгтэй хүүхэд 2-3 хоол гаргасан чи тэр одоо гэрийн эзэн их загинжээсэ. Чи одоо яхлаараа хон тариулахгүй гаргасдаг хүүхэд гэж тэглээр нь тэр хүүхэд одоо бас их сандарсан юм удаа хар нохо ахаа хаалга 8 барилцаарэ гэсэн чи хүний нэрийн нэрээр нь хэлэхгүй яасан айх тэр хүмүүс загинж яхад нь би ши одоо ямар хүн чиг олигтэй нэртэй биш байж хүүхэд загнаад байхдаа яад юм гэсэн иймэрхүү сонин тохиолдлууд гарч байсаа.